Hello. Бүгдээрээ өнөөдөр аймшгийн тоглоом тоглох болно. Хачишаку гээд Япон томөөгөөтэй ийм сүнсний талаар одоо аймшгийн тоглоом байна. За, тэгээд шууд start game-ийг дарцгаая. За, story. Аа, story, шууд story штэ. Оо, яаж дуугараад байна? За, би одоо өвөө эмээ хоёрын байшинд эргэж очноо. Тэгээ би үнэнийг хайж олноо. За, шууд эхэлчихэж байгаа маа. За, юу ч гэсэн ингээ өвөө эмээ хоёр нь ингээд хуучны дээр үеийн юм тосгондоо ингээ хаяа яваад өгсөн юм байна. Тэгээд одоо ингээ ганцаараа үлдээд тэгээ айсан чинь нэг өвөө эмээ хоёрын явсныхан дараа нэг юм ингээд өөрийг нь дагаачж байгаа юм шиг, ингээ ард нуруунаас нь сий татаачж байгаа юм шиг нэг тийм мэдрэмж төрөөд байгаад байсан юм байна. Тэгээ би одоо үнэнийг ирж олноо гэсэн байна те. За. What the fuck? За, ингэдэм байх ямар тач. Ингэ шургана. За, энд юу байна? За, миний одоо зорилго бол одоо энэ тосгоноос үнэнийг хайж олноо. За, одоо Япон хэл мэддэг биш, энийг уншаад явах вэ? За, ингэж хараад тоглох уу? Ингэж харуул арай бодит төстэй, guys. За, ингэж хараад тоглосоо. За, өвөө юм хоёр байж, энэ юм биш үстэй арай. Энэ харахад арай нэг жихүүцэм ийш ормооргүй байх юм. Чи орж болох юм аа. Пицца, юу вэ? Ямар энэ хаалга хаагдчихжээ. Тэгээ би юу ч харахгүй байна энэ хавьд гэж байна. За, болсон. Энэ чинээс гаръя төхөө. Хөөе хөөе. Окей. Аа, энэ байсан юм байна. За, энэ хавьд ямартай ч юу бол байхгүй юм байна. Ийш орж болохгүй юм байна. Гэхдээ ирээдүйд ер нь энэ байшин руу орно. Пицца, пицца, юу вэ? Пицца. Йоо, пицца, энийгээ дарцсан уу? Йоо, сая энэ space ээ дараад өөрөөсөө ч очичлоо. За, ийшлээ ямар тач. За, энэ энийх вэ? Дорж палмынх үгүй юу? Дорж палмаа! Миний өгшөн байна уу? Дорж палмынх байхгүй байх шиг байна. Тэр юм байна. За, гүүгээд гүүгээ явчихъя. Аа, гэрлээ бас асааж болох юм байна. Ии, тэр ямар аймар биш юм бэ, guys? Энэ юу вэ? Йоо, бицта, энэ юу нүд вэ? Байна ээж. Яах юм? Энэ нөгөө нэг зураг. Аа, нуугдсан юм биш үү ийш ороод. Гарахгүй л. Ийш ороод ингээ нуугдаж болох юм байна.